тоормсны гэрэл таны арыг даана. Таны тоормсны гэрэл нь өдр шөн үл харгалзан чухал үүргийг гүйцэтгэдэг дэг. Тоормсны гэрэл нь ажиллахаа болсон тээврийн хэрэгсэлтэй зам тээврийн хөдөлгөөнд оролцох нь аюултайгаас гадна замын цагдаа харагдвал торгуулийн хууц авах нь баттай. Өдрийн цагаар тоормсны педал дээрээ гიშгэх үед тоормсны гэрэл асна. Ингэснээр таны ард яваа машинуудад зайгаа барих боломж олгоно. Та гიშгүүрээ дарсаар байгаа тохиолдолд гэрэл ассаар л байх болно. Харин шөнөөр таны тоормсны гэрэл хэвийн ажиллагаатай байх нь бүр илүү чухал. Тоормсны гэрэл нь машины их гэрэл ассан үедж гэрэлтэж байхаар зохиогдсон байдаг бөгөөд гიშгүүр дээрээ дарсан тохиолдолд илүү тодорч астдаг.